Юу болчих вэ? Миний гэцэг яачихсан юм бэ? Юу болоод байгаа юм бэ? Бид чиний хот оронд илгээмж хийсэн маш чухал зүйл. Чи бидэнд зөөж өгөх болно. Англиар ярьдгөө. Үгүй ээ. Харин чи? Тийм ээ. Намайг одоохон имлэг тавиач чадах. Имлэг үү? Миний гизэн дуудтай бодис хийчихсэн. Яаралтай авах хэрэгтэй. Задарч хаад гоё чад байна. Судалгаанаас үзэхэд жирийн хүмүүс тарихныхаа чадамжийн 10% л ашигладаг гэдэг. Тэгвэл 100% ашиглаад эхэлвэл яах вэ? Сонирхолтой зүйлс болж эхэлнэ лээ. За. Профессор Норман миний нэрийг Люси гэдэг хүний тархин дээр хийсэн бүх судалгааг тань уншлаа. Нилийн дотоод уловч зөв зам дээрээ явж байна. Баярлалаа. Би одоогоор тархиныхаа 28% төрч эхлэв. Эргэн тойрон дох бүхэл амьд зүйлсийг мэдэрч байна. Та хэзээс хэд таар бичдэг болчихов? Цагийн өмнөөс. Уучлаарай, хурдтай хурж хөл яах вэ? Жүтгэр бүгд. Энэ зон Энэ бүх мэдлэгээр ертөнцийн маш олон нууцыг тайлж болно. Харин хүн төрлөختөн энэнд бэлэн эсэх нь эргэлзээ. Намайг хүн болгож үйдэг бүх зүйлс салах болж. Скарлетт Йоханссон, Морган Фримен. You see.